Хөрхийн санхүүгийн зорилготой хөрхийн төвд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөр. Мөнгөний мод зоригт цуурлыг түүнээ. Санхүүгийн боловсролд зориулсан мөнгөний мод нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаад төлбөрийн системийн шинжилэлт сэдвээр ярилцахаар за Монгол банкны төлбөр тооцооны газрын үндэсний цахим гүйлгээний төвийн захирал Банзэрэгчийг бид нэвтрүүлэгтээ урьж ирүүлсэн. За орой мэндргий. Сайн байна уу? За тэгэхээр үндэсний цахим гүйлгээний төв гэж байна тийм ээ Монгол банкны. За энэ төвийн үйл ажиллагааны талаар өнөөдөр ер нь юу хийж байгаа юм бэ? Ямар үйл ажиллагаа эрхэлдгийг гэдэг дээр бас манай сонсогчдод тодруулж хэлж өгөөч. За баярлалаа. Үндэсний цахим гүйлгийн төв гэдэг бол банк хоорондын бага дүнтэй төлбөр, за мөн одоо банк хоорондын картын системийн төлбөр тооцоо дамжуулалт үүргүүхээ Монгол банкийн нэгж байгаа. За энэ одоо үндэсний цахим гүйлгийн төв байна 2006 онд төлбөр тооцооны төв гэсэн нэртээр анх байгуулагдаж. Одоогор бол банк хоорондын бага дүнтэй буюу одоо 1 сая төгрөгөөс доошх гүйлгээ. За мөн банк хоорондын төлбөрийн картын гүйлгээг нэг дамжуулах юм одоо үүрэг бүхий 24 цагаар 7 хоног тасралтгүй ажилладаг ийм одоо үйл ажиллагааны эрхэлдэг байгууллага юм аа. За ер нь бол яг хөө статистик тоо хэлэх юм бол өдөрт бид нэр бага дүнтэй гүйлгээ бол 60 мянган ширхэг. За нэг 17 орчим тэрбум төгрөгийн одоо гүйлгээ босруулдаг бол картын системийн тухайд бол өдөрт нэг 470 мянган ширхэг буюус нэг 18 орчим тэрбум төгрөгийн одоо гүйлгээ өдрөлгөн одоо амжилттай дамжуул явуулдаг юм одоо төв байгаамаа. За тэгэхээр өнөөдөр бидний ерэн захимаар хийж байгаа бүх гүйлгээг л одоо хариуцж ажилладаг 24 цагийн туршид гэж байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр бид өнөөдөр бол одоо захим эрэнд захим төлбөр тооцоо энийг Монгол банкнаас хэрэгжүүлээд явж байгаа. Энэ аяны хүрээнд бид ярилцах гэж байна тийм ээ. За танай төвөөс танай хилцээс энэ аяны хүрээнд ямар зүйлийг хийж байна вэ? За бид нар нэн тэргуунд эхний хэлжинд энэ бага дүнтэй төлбөрийн систем буюу сая төгрөг хүртэлх одоогор хийгдэж байгаа энэ одоо системийг шинжилгээр ажиллаж байна. За өмнө нь буюу одоо бидний ашиглаж байгаа энэ систем бол Монгол банкны ажилчид өөрсдөө ихвчлэн одоо босруулсан ийм програм хангамж байдаг. Манай Монгол банкын дээр төлбөрийн системийн шинчилэл гэж Ази хөгжлийн банкны санхүүгийн дэмжлэгтэй ийм төсөл хэрэгжиж байгаа. Энэ төслийн санхүүжилттэйгээр бага дүнтэй төлбөрийн системээ бид нар автомат клиринг хаус буюу одоо ACH гэж нэрлэдэг юм олон улсад нэрлэдэг энэ системээр бүрэн солигоор ажиллаж байна. За энэнийг бол одоо нээлттэй тендер зарлаж одоо Америкийн нэгдсэн улсын компани Montra гэдэг компани шалгараад олон улсын тендерт. За ингээд үйл ажиллагаа явуулаад өнөөдрийн байдлаар ямар ч үсэн тестийн орчингоо бий болгосон оролцогч нартай сургалт зохион байгуулсан юм байдалтай байж байна. Ер нь төлөвлөгөөр бол 2019 оны 7 сард бүрэн хүлээж авахаар ажиллаж байна. За энэ автомат клиринг хаус гэдэг энэ системийн гол онцлог давуу тал юу байгаа вэ гэдэг. Одоо бид нар бол нөгөө бага дүнтэй буюу сая төгрөг хүртэл гүйлгээг бол нэгээс нөгөөдөө тухайн агшинд илгээж байгаа. Нэгэснээ би танд руу одоо сая төгрөг хүртэл гүйлгээ шилжүүлэх юм л ууцнаас шилжүүлэхэд яг тэр даруй тал руу орж байгаа. Энэ бол одоо бидний хийж байгаа өдөрт юм. За энэ одоо үйлдэлээ одоо үйлчлэгээ бид нар дээр нь нэмээд энэ систем орж нөр юу бий болох вэ гэж. Одоо бол бид нар зөвхөн А-аас А гэдэг хүнээс Б хүнд гэдэг хүн мөнгө шилжүүлж байгаа бол одоо нөгөө талаас Б гэдэг хүнээс авлагатай хүн А мөнгө авч болголцоод болно. Нэгэнтэнд бол дебет гүйлгээ гэж нэрлэдэг бид нар. Би утасны төлбөрөө Mobicom-тэй гэрээ байгуулахдаа миний хаан банкндх ийм данснаас миний төлбөрийг утасны төлбөрийг аваарай гэд гэрээ байгуулчих юм бол миний данс хаан барих нь хамаах уу гэдэг Mobicom миний данс мөнгө асуутаа авч болно. За эсвэл би одоо юу гэдэг юм худалдаа хөгжлийн банкн дээр ипотекийн зээлтэй. Тэгсэн мөртлөө миний орлого хаан банкд авч ордог байх. Тэгэхээр миний хаан банкндх данснаас та сар болгон 15-нд ийм хэмжээний мөнгөийг аваарай гэдэг би худалдаа хөгжлийн банкнд зөвшөөрчих юм бол ерөөсөө миний данснаас мөнгө нь аваад байна гэсэн. Ийм эрхтэй болчихно гэсэн. Хаан банкндх данснаас л аваад байна шүү дээ. Одоо бид нар юу хийж нэ өтер зөвхөн хаан банкнд байгаа данснаасаа би өөрөө шилжүүлгийгээд
худалдаа хөдөлгөөний банкны энэ дансаараа би зээлээ төлчих шиг гүйлгээ хийдгэсэн бол эсрэгээр хийх болцоод болтгоо. Энийг бид нар биллинг үйлчлэл гэж нэрлэдэг. Илүү шуурхаа. Илүү шуурхаа. Одоо хэрэглэгчдэр л одоо хийгдэг янз бүрийн үйлдэлүүдийг багасгах юм зэрэгтэй. За мөн дээр нь одоо дансны нэгдсэн санаатай болгоё гэж. Би одоо жишээ нь танилцуу мөнгө шилжүүлье гэж байгаа бол таны утасны дугаарыг мэддэг байх хангалттай болчихжээ. Энэ утасны дугаарын цааталт таны одоо юу гэдэг аль нэг банкдах байгаа дансаа өгсөн бол утасны дугаар чинь мөнгө шилжүүлэх болцоо бол байна. Дансны дугаарыг бол мэдэх шаардлагагүй. Мэдэх шаардлагагүй гэсэн. За дээр нь бол одоо энэ төлбөрийн системийн чинь дандаа өөр мессеж стандарт мессежэр явдаг. За тэр мессеж стандарт бол одоо хамгийн сүүлд одоо бүх дэлхийн нэг төрөөс ашиглаж байгаа ISO 222 гэсэн стандарт байдаг. Энэ стандарт руу одоо манай төлбөрийн одоо нэг окрос нөгөө банк руу дамжиж байгаа энэ мэдээллийн формат нь өөрчлөгдөн. Ингэснээр бол олон улсын чих рүү ороод иж байгаа гэсэн үг. За дээр нь одоо энэ системтэй холбоотойгоор маргаан бий болж магадгүй. Жишээ нь би шилжүүлсэн нүүрх нь аваагүй гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл одоо техникийн саадтай холбоотойгоор тийм асуудал гарч ирэх юм бол тэрийн шийдвэрлэдэг пунктстэй болж байна гэсэн үг. Энэ бол одоогор одоо тийм байдгүй. За тэгэл одоо хамгийн том бодц дэвшилттэй юм бол яг хөө тэр багц мэдээл багц гүйлгээ илгээх бол боломжтой болно. Багц гүйлгээ. Багц гүйлгээ. Тэр нь нэг хөө тэр нэг гүйлгээ шийд тэр гүйлгээ цаашаа нөгөө банкд оронгуудаа маш олон бол задрах болцоод. Жишээлбэл цалингийн гүйлгээ. Өнөөдөр нэг байгууллага цалингаа тахиунд бол нөгөө харилцдаг банкд байгаа дансвар мөнгөө хийчээд араас нь өнөө цалингийн хасалт өгдөг штеп. За дулмаа тдийг, дорж тдийгээ тэр цааш нь харжод банкны ажилтан тэлгэр одоо ингээд данс дансвар хийнэд. А тэгэх одоо шаардлагагүйгээр ерөөсөө тэр дорж дулмаа гэдгийнх нь мэдээллийг нэг дор тэр гүйлгээний дотор хийх өгч байхгүй. Ороо тэр дэлгүүр салцсан гэсэн. Автоматар. Гэх мэтлэнгэр одоо ямар ч усэн энэ баг дүнтэй гэж нэрлдэг low value одоо тэгээд зарим нөхцөл бол олон улсд бол эртэлж нэрлдэг энэ системийн хамгийн одоо дэлхийд ямар стандарт байгаа тэр бүгдийг багтаас ийм одоо шинэ систем бид нар ямарсан нийлүүлэхээр ажиллаж байна. За энэ одоо аяны хүрээнд мөн харин яг энэ зориулсан сургалтууд бүх одоо манай банкныхын оролцсон сургалт явагч энэ бол бас аянтайгаар авах зүйн хэрэг ажиллаулж байна гэж бодож байна. За дараа нь аяны хүрээнд ч юу ер нь бол тэр төслийн хүрээнд бид нар хийж байгаа дараагийн нэг том ажил бол тоон гар үүсгэх гэж байна. Санхүүгийн байгууллагад зориулсан тоон гар үүсгэх системийг Монгол банк тэр дотоод үндэсний захийн бүлгийн төв сая хүлээгээд авлаа. Энэ бол нэг дэд үтс. Тоон гар үүсгэх юу юм бэ гэхээр ерөөсө цахим орчинд тухайн хүн тухайн аль сүр мэдээлэл үнэн зөвийг баталгааж болдог л одоо энэ гараар зурж байгаа гар үүсгэх яг ижилхэн юм. Энэ өөрө хуйлтай 2011 онд байхад ийм хууль үүсгэсэн нэгэн доо бол та тоон гар үүсгэхтэй байх юм бол заавуулчгүй банкны салбар дээр очиж гар үүсгэх зурх алдахгүй шаардлагагүй болно. Даас нэг шаардлагагүй, төлбөр төлөх шаардлагагүй, зээл авахтаа заавуулчгүй өөрөч шаардлагагүй. Та тоон гар үүсгэхээр компьютерийн цаанаас ч утасны цаанаас хийгээх юм бол ийм болцод бол гэсэн. За энэний дид үтсийг ямар сая одоо бид нар энэ 10 сарда бол хүлээж авсан. Яг энийхээ нээлтийн өдөр бид нар авсан тоон гар үүсгэхийн систем хүлээж авсан. Ингэснээр бол нөгөө заавуулчгүй банкны салбар дээр очиж очролдог юм аа. Тэ мэ? Банкны салбараар дээр очиж одоо зээл авдаг юм ийм одоо шаардлагагүй болох болцоод бол. Гэтэ энэнийхээ бид нар бол бас иргэцүүн зарим нэг асуудлууд байгаа. Энийг бүгдээ шийдсэн дараа бол нийт одоо иргэдэд ийм байдлаар үйлчлэл болцоод. Энийг бол ерөнхийдөө банкуд манай одоо хэрэглэгч байдлаар ороод ирэх юм бол цаашаага тэр банк маань хэрэглэгчтэй өгөөд ирэх юм бол энэ ингээд ийм одоо болцоод дид үтсийн систем орж иж байгаа маа. За энэ аяныхаа хүрээнд бид нар бас нэг томоохон дэвшилттэй нэг юм хийе гэж одоо зорж байгаа нь энэ бол яг иргэдэд өнөөдрийг бий болоод байгаа том асуудал нэг бол төрийн үйлчлэгийн төлбөр тооцоог яаж хийх вэ гэж. Төрийн үйлчлэгийг төлбөр тооцоог энэ яаж цахимжуулах вэ? Цахимжуулах вэ гэсэн. Одоо өнөөдрийн байгаа бодлол төр яг хөөхтэй жишээ нь нийтлийн нэг цагийн үйлчлэгийн төв мишэл дээр байдаг, дүнжин гарал дээр байдаг. Яг тэнд одоо төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа төрийн албан хаагч бол тэнд нь ачаал багтай. Хүмүүс хаана их очирлоод байна өгтөр? Хажуу талд нь байгаа банкны касс орч очирлоо. Ягаад гэвэл өгтөр за би өнөөдөр одоо юу гэдэг машиныг татврыг төлөө гэсэн чинь за таних бол таны энэ машин дээр 100 сая төгрөгийн татвар төлөх юм байна. Гэтэ та энэ хажуу талын банкнд орч очиад байгаа. Тэнд нэг бүх очирд.
альсууд одоо үйл хөдөлгөөнийхөө гэрчлэгийг би авахгүй дарддаг. Заагт тэнд очиод тэнд нүрдүүлж ажилладаг ингээд очилчдаг. Тэгээ энийг яаж би одоо бид цахимжуулах вэ гэдэг асуудал болоод ярилцаад ер нь бол энэ тухайн төрийн үйлчлэгэн дээр бол бид нар карт систем оруулах хэрэгтэй байна. Одоо хүн болон карттай болсон. Тэгээд төрийн үйлчлэг аваад тэр даруйд нь тухайн одоо төлбөрийн картаараа төлбөр зөв явуучаад гараа авчих юм болцоод. Ингээхийн тулд яагаад Монгол руу ороод иж байгаа юм бэ гэхтэр тэр төлбөрийн хүлээ авахч нь өөрөө сангийн яамны төрийн сангийн газар. Тэр газар мөн одоогор бол манай картын системийн оролцогч болоогүй, ер нь болох ч одоо бас жоохон төвөгтэй. А ийм байгаа нөхцөл бол бид нэр банкуудтайгаа хамтраад ямар ч сан төрийн санг яаж карт төлбөр тооцоо хийх болцоод болох уу гэдэг юм бас шийдэл гаргацсан. Одоо өнөөдөр ажиллаж байгаа төрийн банк бол нийслэлийн одоо нэгцгийн үйлчлэгийн төвүүд дээр пост машин тавьж түүн дээр нь тохиргоо хийх, туршилт хийх юм одоо хийж байна. За ямар ч сан аяны хүрээнд аяны хугацаанда бол ямар ч сан нээлт хийчихв ха гэж үуч. Тэгсэн тохиолдолд бол за яшгүй одоо хүн хажуудлын банкны салбарт очиж шаардлага. Гэхдээ хүнд бол сонголт нь байгаа. Картаар хийлгэж болно, альсвал та салбар дээр очиж тушааж болно, альсвал та утасаараа хийж болно. Шууд шилжүүлнэ. Зарим төрлийн үйлчлэгээ жишээ заавал ч өөрөө биеэр очих шаардлагагүй. Тэ мэ? Жишээ нь би автомашиныгаа татварыг төлөхийн тулд зайлшгүй татварын газар очих шаардлагагүй болцоод. Өнгөрсөн жил бид нийслэлийн мэдээллийн технологийн газартай хамтраад ямарсан эхний ээлжинд энийг бол Smart Cards гэдэг сайтнаар хийж үтсэн. Нэгэсэндээ би машиныхаа дугаарыг хийхэд бол таны машин энэ жил хэдэн төрний татвар төлөх нэг гараад ирэнгүүт нь төлбөрийнхаа картын мэдээллийг хийгээд оруулгах төр төлбөр нь төлөгдөж дуусчихна. Нэгэсэндээ одоо тэгэл таа болоо. Энэ жил одоо картнаас нь л авчихна шүү. Картнаас нь л авчихна. Картын мэдээллийг түгэн оруулчихна гэсэн үг. Ингэснээр тэрхүү зайлшгүй одоо юу гэдгийг татврын газар очиод нэг очирлоод тэгхийн тулд нэг банкын дээр мөнгөө очиж татврын газар ороод ахиж нөгөөдгөө тамга даруулдаг ч юм ийм юм шаардлага болчихсон шүү. Энэ бол эхлэл нь дээсэн. Одоо бол одоо бид нар бүр пост машинаар хийх болцоог нь бол гаргаж өгч байгаа. За энэ бол одоо манай энэ аяны үрэнд хийгдэж байгаа томоохон ажлууд юм. Нэг өсөндөө ирээдүйд нэлээд хөрөх ажил баха гэж бодож байна. Иргэдийн цаг завыг л хэмжих одоо иргэд заашгүй энэ тэнд очилж ахын орд өөр одоо яг үртэлтэй ажил хийгээсэ гэсэн юм л таацуулга. За иймэрхүү ажлууд хийгдэж байна. Ер нь дахаа үгээ цаашдаа бидний хэд хэдэн зорилттой ажлууд бий гэдэг ямар ч аяны хүрээнд саний хилсэнчлэн одоо ажлууд хийгдэхээр явж байна. Тэгэхээр иргэдийн санал гомдол бас эрдэг л байх л да. Энэ цахим төлбөрийн тооцоотой холбоотойгоор тийм ээ. Танад ямар санал гомдол хүсэлт илүүтэй ирж байна вэ? Та нар хэрхэн яаж хариу өгдөг вэ? Яаж шийдвэрлэдэг вэ? Тий, яг нь ер нь бол хүмүүс төлбөр тооцоонд оролцдоо аль нэг банкд амжиж оролцдог. Тэр иргэдийн гомдол ихэвчлэн банкн дээр ирж яах шүү. За банк бол одоо бид нар дээр яг голчлон яг манаата хамаартай асууд байх юм бол банк бид нар л мэддэг гэсэн юм баралтай байгаа. Гэтэ ер нь бол та хүн мэдж байгаа шүү дээ. Банк орондын гүйлгээ 3 өдрийн дараа ордог гэсэн ийм ойлголт бол хасагвал байсан шүү дээ. Одоо ч гэсэн зарим тийм ойлголттой байгаа. Тэгхийн бол одоо банк хоорондын багдантай гүйлгээ бол тухайн агшиндаа буй нэгсгүүд нь болж байна. Нэг банкнаас нөгөө банк нь орно. Сая доторохгүй юм. Сая дотор тийм. Төлбөрийн картын тухайд өмнө нь одоо 12 оноос өмнө бол тухайн банкны карттай хүн бий тэр банкныхаа ATM дээрээс мөнгө авах хэрэгтэй. Ирэхдээ өөр боломж авахгүй. За тэгэд дэлгүүр дээр бол тэр банкных нь пост байх ёстой байх юм бол тэгж уншуулна. Өөр банкны пост байх юм бол пост машин байх бол төргүүлгийг хийж чаддгүй байсан. А тэгэр үндсний цахим гүйлгээний төв энэ дундын эсвүүчингийн үйлчлэг хийснээр бол та дурын банкны картаараа дурын банкны ATM постөр үйлчлэх бололцоотой болж байна. За энэ бол одоо ингээд бас иргэдэд өмнө гардаг байсан хүндрэлээ бол бас нэг шийдэгдсэн юм а гэж бодож байна. За манай өдр сая бол би дандаа эртэнтэй багдунтай бол карт систем тухайд ярьсан бол манай эртэнтэй гүлийн систем гэж үүдэг. Эртэнтэй гүлийн систем бие одоо олон улсын нэрсэн артжис буюу real time gross settlement гэсэн ийм нэртэй. Ийм одоо системийг бид нэр ашигладаг. Энэ системийн тухайд бол нэг банкнаас нөгөө банкны хооронд бол Монгол хүн дээр хийгдэх процесс 1 секунд бас л. А гэхдээ энэ бол нэгтэнтэй гэдэг утгаараа бол банк өөрийнхөө нөөцийг удирдах утгаар нь банк хизээлг нь тэр үед нь нөгөө банкнд нь очдог юм л байна. Тэгэхээр ямар ч тохиолдолд энэ бол үсээд нэг 30-аас 1 цагийн хооронд 30 минутаас 1 цагийн хооронд л хийгдэнэ. Тэгэхээр
банк хоорондын төлбөр тооцоо хонон үнжин янз бүрийн болдгоо гэсэн ойлголт өөрөөсөө байхгүй. 30 минутаас нисэх орон л. Энэ нь ихтэй яг ажилын цагаар хийдэг. Яг их түнтэй гүйлгээ учраас. Яг л банкны нөөцтэй холбоотой томохон гүйлгээ хийгддэг учраас энэ ажилын цагаар хийгдэн гэхдээ яг энэ бол ажлын бусгаар бол хийгдэхгүй. Өглөө 9 цаг 10 минутаас 16 цаг 30 минутын хооронд их түнтэй гүйлгээ хийгдэнэ. Тэгэхээр хонжиж орно. Хэрвээ 16 цаг 30 минутаас хойш хомлог хонжиж орно. Энэ бол их түнтэй гүйлгийн тухайд. А бага түнтэй гүйлгээ бол тухайгшнда 24 цаг. Ийм л юм байна. За баг дүнтэй гүйлгээгээ даа мань бол сая төргөнөөс доош гүйлгэж байгаа тийм ээ. Сая төргөнөөс дээш гүйлгээ бол их дүнтэй гүйлгээ тийм. Энэ хязгаар бол одоогор ингэж явж байгаа ус өөрчлөгдөж болно. Тийм энэ нь бол Монгол Улсын ерөнхийлөгчийн төсөлөөр энэ нь бол өөрчлөлтэй явах болцоотой. Банк хоорондын гүйлгээний тал дээр бас иргэдээсээ шимтгэлийн талаар нэлээ асуудаг л да тийм ээ. Банкуд бас өөр өөр байна аа шимтгэл гэдэг. Тэр бас хаанаас зохицуулдаг юм хэрхэн яаж шийдвэрлэх үү? Тий яг хоо зарим хүмүүс яг ихэвчлэн одоо хүмүүсийн тавьдаг том гомдлын нэг нь бол энэ шимтгэлийн асуудал. Тэгэхээр шимтгэл ийм хитгэн шимтгэл байгаа их амархан. Монгол банк авдаг шимтгэл байхгүй. Монгол банк жишээ нь их төнтэй гүйлгэний систем дээр 304 гүйлгэ шимтгэл ам. Нэг гүйлгэнд 304. Монгол банк тийм үү? Монгол банк. А тэн дээр одоо банк одоо илгээж байгаа банк бол тодорхой хэмжээний өрсдийн бас үйлчлэгээний үйлсээ авах. Ухаан банк. А тэр банк хідэн дүүргийн шимтгэл авах гэдэг бол банк өөрөө тогтоох хэрэгтэй. А Монгол банкны авдаг нь 304. А баг дүнтэй гүйлгээнд нэр бол 2 янзын шимтгэл байгаа. 160 төгрөг 204 гэж. Ягаад ялгцсан бэ гэхээр бид нар бас л нөгөө цахим төлбөр тусаг дэмчин үүднээс хэрвээ та интернет банк юм уу, мобайл банк юм уу банкны салбар дээр очихгүй гүйлгээ илгээх юм бол 164-ний шимтгэл. А хэрвээ та банкн дээр хийгдэж байгаа бол 204-ний шимтгэлийг энэ бол Монгол банк авдаг шимтгэл. За энэ дээр нэмэх нь нөгөө илгээгч банк бол өөрийнхөө бас үйлчлэн үйлсээ нэмэх ёстой. Энийг бол дээд хязгаар хэлвэнэ гэсэн юм бол Монгол өргөсөлдөг. За энэ бол яг хавчлан бол банкуд 300 орчим төгрөг. Хэрвээ тэ бэлнээр чуших юм бол бас нэг арай өөрч байдаг юм ингээд банк үкрээс өөр бол би. За төлбөрийн картын тухайд бол бас шимтгэл үү. А картын шимтгэлээ бол яг харин бид нэр банкуудтайгаа ярьж байгаа юм чсэн. Дүнгээ бол яг хэрэглэгчээс авдаг дүнгүүдээ бол тохирсон. Энэ тэгэхээр яг хөөхдөр хэрвээ өөр банкны ATM-с та өөрийнхөө картаар бэлэн мөнгө авах юм бол 504 байна. За 500 төгрөгийг харин нөгөө гурван газар хувааж карт гаргасан банк, картыг хүлээж авч байгаа банк, тэгээ Монгол банк. Монгол банк бол жишээ нь тэр 504-ний 44-ийг л авдаг. За бусдын л нөгөө карт гаргасан банк, карт хүлээж авах. Хоёр банк тийм ээ, харилцааны хоёр банк. Тий. Нэг нь картыг гаргасан банк, нөгөөх нь л нэг ATM-ийг тавьсан банк хоёр байна шүү дээ. Тэр хоёроо хааж байна. За нөгөө талд ахад бас пост машин дээр бол шимтгэл арай өөр. Яг хөө пост машин дээр хийгдэж байгаа шимтгэлийг картаар үйлчлүүлж байгуулга уу мерчент гэж нэрлэдэг. Бид нар одоо ингэ нэрлэх юм бол дэлгүүр, эмис санч юм уу тэр байгуулгын шимтгэлийн төлбөрийн өмнөөс нь. Миний өмнөөс. Би жишээ нь аюугийн оргил гэдэг худалдааны төв рүү ороод картаар оншуулах юм бол шимтгэлийн би биш оргил худалдааны төв шимтгэлийн төлнө. Тийм. Тэр нь бол нийт худалдаа болтынхаа 1-3% байна гэж үздэг. За тэгээд тэрний чинь бол маш бага хэмжээгүй одоо гүйлгээнийх нь бид нар хязгаартай байдаг. 30,000 төгрөгөөс доош явах юм бол 2 төгрөг, 30,000-аас дээш явах юм бол 20 төгрөгийн л зөвхөн Монгол банк авдаг шээ. Ийм бол аль болохоор захин одоо байдаг үеийн Монгол банк дээр тавигдж байгаа шимтгэл бол маш бага хэмжээний байдаг. Ямар ч байсан тодорхой хувийг бол авдаг. Гэхдээ одоо жишээ нь хүмүүс одоо зарим хүмүүсээд яг 504 байгаа юм байх гэж тийм үү? Хэрэглэгч нарт сонголт бий. Та зайлшгүй нөгөө банкны ATM-с авахгүйгээр өөрийнхөө банкны ATM-дээс авч болно гэсэн. Тэр тэгэл 104 ч юм уу байгаа шүү дээ. А энэ бол сонголтын асуудал. А тэгээ яагаад 500 гэдэг гэхээр бол энэ яг хөшлөдөг олон жил боллоо та. Ер нь бол нэг тийм дэлхийн юм шиг үүдэг байш байгаа. Тэрийг үнийг тогтоохтой нэг таксигаар 1 км явах хэмжээний одоо мөнгө шүү дээ. Тэрнээс л арай бага байх шүү. Та сонголт их авахгүй. 1 км таксидаад өөрийнхөө тэр карт гасан банкны ATM-с мөнгө авах уу? Эсвэл зүгээр эндээс авах уу? Үнд сонголтын үүдээс ийм л чишж хэрцүүл. Энэ бол одоо картын систем дээр одоо явагдаж байгаа шимтгэлүүд юм байна. А түрүү сая би ярьсан тэр
төрийн үйлчлэгэн дээр бол чинь энэ тохиолдолд харин бид нар шинтгэлийн арай өөр юм. Сая ингэж штэ постэр хийж байгаа үйлгэн бол дандаа тэр илгүүр имлгүүд нь төлөөд штэ. А энэ нөхцөлд бол төрийн үйлчлэгэн дээр бол яг нэг карт төлбөрийг хүлээж байгаа бол засгийн газар өөр болчих. Тэгэхээр энэ дээр шимтгэл төлөх үүг асуул. Ийм учраас зөвхөн төрийн үйлчлэгэн дээр та өөрөөсөө шимтгэлээ төлөх хүн. Гоо хүнээс аа. Энэ бол бүр хязгаартаа 200 төгрөг. Энэ бол 5000-аас төгрөөс доош бол 200 төгрөг. Дээш явах юм бол 300 төгрөг л шимтгэл хүн төлнө картаас. А гэтэл одоо юу гэдэг банкны салбар дээр 500, 1000, 2000 гэсэн юм байгаа шүү дээ. Бид нэр ямар ч юм дэрийн альцоо буулгах, тэгэд хүн чиргэдэлгүй байх гэсэн юм шимтгэлийг тавьдаг. Зарим банкуд бол бас өөрсдийнх нь ATM-с ингээд бэлэн мөнгө авахаар шимтгэл аваад идэг л юм. Энэ бол тухайн банктай холбоотой юм. Тийм ямар шимтгэл авахыг бол банк өөрөө тогтоно. Энэ дээр Монгол банкнаас зохицуулалт. Тийм зохицуулалт байхгүй. Ер нь яг л тэр чинь нэг хуулиараа өөрөө тогтоох хэрэгтэй л болчихо. Тэгээ ягаад энэ зарим усууд чинь ингэж шүү дээ миний мөнгөийг хадгалсан төлө ягаад энэ одоо ATM-с мөнгө авах 100 төгрөг аваад байгаа юм бэ гэсэн асуудал. Тэгэхээр яг би зүгээр банкны хүмүүс бүрэн хяналт хийцүү. Гэхдээ ер нь миний зүгээр хөвгнөөс харж байгаа бол тэр картын систем ажиллах томоохон хэмжээний програм ажиллаж байгаа. Тэр програмыг худалдаж авна. Тэрний ашиглалтан зорилцуулж мөнгө төлнө. Хүмүүс ажиллана. За тэгээд дээр нь тэр ATM гэдгэн машин чинь өөрөө бас үнэтэй. Тэрийг худалдаж авна. Ашиглалт нь байна тийм үү? За тэр дотор байгаа мөнгийг хин нэгэн хүн зөөж авч тэр л үхийн тоолж хийн. За тэр дотор байгаа мөнгө чинь өөрөө нөгөө заавал болох нөөцөнд тогтдгүй учраас бас тодорхой юм зардалт. Ингээд ерөөсөө тэр ATM рүү орж байгаа мөнгө чинь өөрөө нилээд юм хэмжээний зардалтай байгаа учраас банк өөрөө тэндээс бага хэмжээний одоо тэр зардал нөх хэмжээний юм гаргахад бол нэг бурдахгүй хааж. Гэхдээ хүн сонголт нь байгаа шүү дээ. ATM-с авахгүйгээр ботч байгаа ороод салбраас нь бас мөнгө авч болох тийм болно тийм. За баярлалаа. Тэгэхээр захим төлбөр үйлчлэгээний хувьд бол маш олон зүйлийг хийх ийм төлөвтэй байгаа юм байна. Тэгэхээр ер нь дэлхийн одоо хөгжил ямар байдаг юм бэ? Тэ энэ зэрэгцгийн талд бас цаашдаа юм хийх томоохон зүйлээсээ бас бидэнд хэлж өгөөч. Тэгэхээр яг оо энэ бүгд маань нүн төлбөрийн системийн шинжил төсөл хэрэгжиж байгаа гол одоо зорилго нь болох тэр Монгол улсын төлбөрийн систем олон улсын жишгтээ хүрэхэд бол бид нар хөрөнгө оруулалт хийе яваад. Тэгэхэд бол бид нар их түнтэй гүлгэн систем шинжиллээ. Баг түнтэй гүлгэн систем одоо ингээд шинжилгээ явж байна. Картын систем дээр шинжилгээ талаар асуудлаа бид нар судалж байна. За энэтэй холбоотойгоор цахим орчинд одоо тухайн хүнийг танихын тулд тухайн мэдээллийг зөв гүйж батгахын тулд тоон гар үсгийн асуудлыг шийдэжлээ. Дараагийн бид нар томоохон юм болох тэр токен сервис провайдер гэж нэрлэдэг одоо мэрэгжлийнхээр. Нэг өсөндөө бол энэ карт гэж энэ пластик зүйлийг одоо бид нар энэ хэвчлэн уцруугаар оруулаад гэсэн. Ухаалаг уцруугаар. Инхийн тулд картын мэдээлэл энэ уцруу оруулж хөрүүлдэг, энийг баталгаажуулдаг ийм үйл байх ёстой. Энийг бол одоо юу гэдэг яг банк хоорондын дундын төвөнд хийдэг ийм одоо процесс байна. Тэгээ энийг бол бид нар бас хийгээр төлөвлөд ажиллаж байна. Ингэснээр бол заавалшгүй одоо юу гэдэг юм карта уншуулах ч юм уу ийм шаардлагагүй картынхаа мэдээллийг утсан дээр QR тэгээ QR байдлаар ингээд ятсан QR код уншуулаа явуулж болно e-wallet гэж нэрлэдэг одоо ийм байдлаар хийж болно альсвал одоо e-commerce байдлаар ч юм уу ийм шийдэх болцоод байна. Ер нь яг оо бид нар энэ төслийн хүрээнд хамгийн том зорилт бол олон улсын жишгт бид нар хүрэх юм. За баярлалаа ингээд санхүүгийн боловсрол зориулсан мөнгөний мод төвтрүүлэг өндөрлж байна. Тэгэхээр бид энэ удаад төлбөрийн системийн шинжилэлт сэдвээр за Монгол банкны төлбөр тооцооны газрын үндэсний цахим гүйлгээний төвийн захирал Банзрагчтай ярилцлаа. Ингээд манай нэвтрүүлэгт хүрч ирж бидний асуултанд хариулсан захирал Банзрагч танд баярлалаа. За баярлалаа. Тэгэад намайг хүрч ирэх одоо төлбөрийн системтэй холбоотой иргэдийн тус сүнэн байж магадгүй асуудлуудаар ярьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа.